Эрүүл мэндийн яамны ээлжид лаваар сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвийн эхэмч наран цэцэг эрүүл нойр ба ядралтын менежмент сэдвээр өнөөдрийн мэдээлэл зөвлөмжийг өгнө. За, нойр ба эрүүл мэнд. За, тэгэхээр юуны өмнө нойр гэж юу юм бэ? Нойр бол тархины амралт. За, шинжлэх ухаанаар бол одоо циркадны ритм буюу одоо хүний үйлчлсэн за ийм физиологийн байдлыг бол нойр гэж ингэж хэлдэг. За, нойрны үед бол яадаг юм бэ гэхээр зэрэг хүний бие организм нөхөн сэргээгдэн. За, мөн одоо өдөр болсон үйл явдлаа одоо боловсруулна. За, ямар нэгэн одоо эд эсийн нөхөн сэргээлт бол явагдана. За, тэрнээсээ үүдэд одоо тархлааны эд эсүүд бол сэвэн. Тархлааны эд эсүүд бол нөхөн сэргээгдэн. За, тарих бол амарч дараагийнхаа одоо өдрийн ажилд бол бэлддэг юм аа. За, тэгэхээр насанд хүрсэн хүн хоногт бол 7-9 цаг унтах хэрэгтэй. За, унтахад хамгийн тохиромжтой цаг бол оройн 10-12 цаг ба сэрэхэд тохиромжтой цаг бол 6-8 цаг байдаг. За, нойр гудалд төрөгдөг шалтгаануудыг дор дурдсан байна. За, энэ дээр бол сэтгэл зүйн. За, энэ дээр сэтгэл зүйн гэмтэл авах, юм санаа зовох. За, одоо амьдралд нь янз бүрийн таагүй үйл явдал тохиолдох, эсвэл хит баяртай үйл явдал тохиолдох. Энэ бүх шалтгаанууд сэтгэл зүйн шалтгаан дотор орно. За, сэтгцэн эмгэгүүд. За, энд нь болохоор зэрэг хоёр туйлт эмгэг, сэтгэл зочирдол, шисвэрний түүний хүрээний эмгэгүүд, айц түгшүүр эдгээр эмгэгүүд ордог. За, мөн одоо нойр гудлын эмгэгүүд бол бас тодорхой хэмжээгээр хэдийгээр одоо мэдрэлийн одоо босоод эмгэгүүдийн үед тохиолдог ч гэсэн сэтгцэн эмгэгүүдийн үед бас мөн тохиолдоно. За, бие махбодын өвчин эмгэгүүд. За, нойрны эмгэгүүд бие даагад тийм ээ арх болон сэтгэц сэтгэх бодисын хамаарал дэлгэцийн донтолд уцаар их ярих мөн одоо янз бүрийн одоо эмийг удаан хугацаанд хэрэглэснээс болоод ялангуяа одоо даралтны эм одоо гуурсан хоолой тэлэгч эмүүд дааврын эмүүдийг удаан хугацаанд хэрэглэснээс нойр гудалд хүргэдэг байна нэ. За, коронавирус халдварын үед хүн амын дунд одоо хийгдсэн судалгаа 1122 хүн хийгдсэн судалгаагаар бол за 27.2% нь бол сэтгэл гутрал, 24.9% нь сэтгэл төгшөлт, 16.2% нь нойрны хямрал бол илэрсэн байна. За, тэгээд дүгнэлт нь бол хатуу хөл хорионд байгаа иргэдийн 4-6 хүн тутмын нэгт нь бол сэтгцийн тулгамцаа асуудал байна гэсэн юм. За, дэлхийд хийгдсэн судалгаагаар бол дэлхийн хүн амын одоо 10-30% нь тодорхой юм чигээр нойрны хямрал байна гэсэн юм бас судалгаа байдаг. За, нойр гудлын үед бол ямар шинж тэмдгүүд гарах вэ? Нойр хулжин, хэт их сэрнэ. За, өнгөц нойрсох буюу зөөрмөглөн, шүнийн турш олон дахин сэрнэ. Унтсан ч амарсан шинжгүй байх, нойрын дунд амьсгал тасалдах, өдрийн турш нормоглох, гэмтийн нойрны дайралтанд өртөх. За, хар дар зүүдлэх, зүүдэндээ ярих. Эдгээр шинжүүд бол илэрч байна. За, нойрны хямралаас гарах үр дагаврууд хит одоо хэвийн хугацаанаас одоо хит богино эсвэл урт хугацаанд унтах нь бол аль аль нь одоо хүний одоо наслтанд бол эрсдэл үүсгдэг. За, одоо жишээлбэл чихрийн шижинтэй хүн 5 болон 6 цаг түүнес баг унтах нь бол хэвийн нойртой хүнээс 1.7-аас 2.0 дахин их одоо баг наслдаг бол 9 цаг ба түүнес их бол 1.8 дахин их одоо баг наслханд эрсдэлтэй байдаг. Мөн дутуу нойр нь тархинд цадах үед ялгардаг лифтинг гэдэг дааврын ялгаралтыг бууруулдаг учраас цадсан мэдрэмж үүсгдэг. Иймээс болвол одоо нойрны хямралтай хүмүүс тархалт илүүтэй тохиолддог. За, зүрх судасны өвчин, за тархинд цус харах ходоод эзний өвчин, дархлаа тутамшрал, ханиа томог зэрэг өвчинд бол өртөмтгий болдгоо. За, хүн бол бүтэн одоо нойрны турш бол удаан нойр, хурдан нойр гэдэг ингээд нойрны үеийг бол дамждаг. За, нойрны үе бол дундчаар бол 90-100 минут үргэлжилдэг. Нэг шөнийн турш бол 4-6 нойрны цикл буюу үе шатыг бол хүн дамждаг байгаа. За, энэ одоо нойрны үед бол яадаг вэ гэхээр зэрэг физиологийн нөхөн сэргээлт, за, зүүд нойр буюу REM нойрны үед бол сэтгцийн нөхөн сэргээлт бол явагддаг. Ер нь бол нойрны одоо өнгөс нойрны үед бол яадаг вэ гэхээр зэрэг хүний биеийн температур буурдаг. За, тодорхой юмчигээр зүрх судасны одоо үйл ажиллагаа удаашртаг, гадны одоо цочрлыг хүлээж авах чадвар бол мууддаг. За, тэгээд зүүд нойрны үед бол одоо сэтгцийн нөхөн сэргээлт бол явагддаг. Ийм онцлогтой.
За сайн унтахгүй бол юу болох вэ? За дутуу нойр нь ядралтанд хүрэхдээ ядралтанд сэрэг байдал болж аюулгүй ажиллах байдал багасах байдлаар бол илэрдэг. За дараах шалтгаантай байдаг унтах ёстой цагаараа бол унтахгүй байх. Эсвэл одоо бага цагийн эсвэл чанаргүй нойр авах. Биеийн болон оюуны хүч их шаардсан ажил хийх. 6 цагийн одоо үргэлжилсэн нойр бол илүү одоо 8 цагийн тасалттай нойрноос илүү гэж ингэж үздэгээ. Ер нь. За нойрны дутагдал нь ажлын гүйцэтгэлд хэрхэн нөлөөлдөг талаар юм судалгаа хийдэг. За 17-18 цагийн турш сэрүүн байх нь бол ажлын гүйцэтгэл цусан дахь спиртийн түвшин 0.5% байгаатай адил хэмжээнд бол буурдаг бол 20 цаг болон түүнээс дээш хугацаагаар сэрүүн байх юм бол ажлын гүйцэтгэл цусан дахь спиртийн түвшин 0.8% байгаатай адил хэмжээнд бол ажлын гүйцэтгэлд бол нөлөөлдөг байх нэ. За унтахаас өмнө бол хийж болохгүй эдгээр зүйлсүүдийг анхаарлаа хандуулна уу. За нэгдүгээрт нь бол арх согтууруулах унтаа таныг одоо амархан унтуулах боловч маш эрт одоо сэрээдэг. За унтахаас өмнө бол хэмжээний тамхи татах нь бол тархин сэргээхч үүрэгтэй учраас нойрсоход бол бас саад болтгоо. За унтахаас 3-4 цагийн өмнө бол кофений хэрэглээ хязгаарлах. За кофе хэрэглэснээр бол тархин сэргээхч үйлдэл үзүүлдэг учраас олон дахин сэргээх юм нөлөө үзүүлдэгээ. За аль болохоор бол унтахаас өмнө утсаар ярих. За сошиал орчинд өнгөрүүлэх, дэлгэц ширтэх. За хүч шаардсан дасгал хөдөлгөөн хийх нь бол нойрыг бүр мөсөн одоо сэргээх юм хор нөлөөтэй байдаг. За унтахаас сайн одоо арийн унтахын тулд бол өдөр одоо дуг хийх гэж ярьдаг манайхан. За өдөр нойрсох нь бол хэдийгээр ажлын чадвар сайн боловч 30-аас дээш 25-аас дээш минут одоо их унтах нь бол шүн нойрсоход бол бас саад болдог. Хэрвээ та үнэхээр ядраад байгаа бол өдрийн цагаар 25 минутаас ихгүй дуг хийх бол шаардлагатай. За, нойрны эм нь бол амархан унтуулдаг боловч гүн нойр ба зүуд нойр нь нөлөөлдөг. Хэрвээ үнэхээр унтаж чадахгүй та эмчийн зөвлөгөөр нойрны эм хэрэглэж байгаа бол одоо аль болохоор одоо ургамлын гаралтай зөөлөн чанарын нойрны эм одоо хэрэглэх нь их зүйтэй. За тэгээд мөн удаа хугацаагаар хэрэглэх нойрны эм нь бол хэдийгээр бол таныг нойрсоход туслах боловч энэ нь бол дасаж шунал үүсгэх, эмгүүгээр унтахгүй ийм байдалд хүрэх хор нөлөөтэй байдаг учраас хэрвээ та үнэхэрийн одоо нойрны эм хэрэглэж байгаа тохиолдолд мэрэгжлийн эмчээс зөвлөгөө авах шаардлагатай. За унтахаас өмнө санаа зовоож бүх асуудлаа шийдвэрлэх, оронд ороод 30 минутын дотор хэрвээ унтаж чадахгүй бол босоод ямар нэгэн унтахад нөлөөлөх зөвлсүүдийг бол хийх ийм шаардлагатай байдаг. За хэрхэн сайн унтах вэ? За орой болоход бол хүний тархинд бол мелатонин гэдэг даавар бол ялгарч та одоо унтахад бол одоо бэлэн болдог. За тийм учраас бол орой 22 цагаас шөнийн 1 цагийн өмнө бол унтвал та илүү сайн унтна. За 22 цагаас өмнө унтсан 1 цагийн нойр, за шүн 24 цагаас унтсан 2 цагийн нойртой тэнцдэг гэсэн юм судалгаа байдаг. За мөн одоо унтахаас өмнө бол бүлээн суух, усанд орох, за унтах одоо өрөөний температур их тохиромжтой байх нь таныг унтахад бол сайнар нөлөөлдгөө. За эдгээр бүгдийг дүгнээд сайн унтахад одоо тусдаа 10 зөвлөмжийг та бүхэнд хилээ. За орой орондоо бол 7-8 цагийг өнгөрөх тогтмол цагт унтах. За нэг одоо 22 цагт унтаал, нэг шөнийн 1 цагт унтаал ингэж байгаа нөхцөлд бол одоо дараагийн өдөр унтахад бол бэрхшээлтэй болдог. За орондоо бол аль болохоор эрт орох. За аль болохоор бол одоо 24 цаг 22 цагаас өмнө унтах юм бол таны нойрсоход бол таатай байх болно. За орондоо орохоос өмнө тайвширах. За булчин сулруулах дасгалууд байна. Өөрөө өөрийгөө ятгах дасгалууд байна, тийм ээ. За унтахаас одоо 4-5 цагийн өмнө бол заавал одоо хоолоо эртхэн идсэн байх шаардлагатай. Унтах үед хийдэг тогтмол зүйлтэй түрүүний ярьсан, тийм ээ. За мөн унтахаас 30 минутын өмнө бүлээн ван эсвэл шүршүрт орох нь бол таныг унтахад бол таатай нөлөө үзүүлнэ. Унтахаас өмнө бол арх кофеин, за сэргээгч төрлийн байдс бол хэрэглэхгүй байх. За дэлгэц ширтэхгүй байх, утсаар олон цагаар ярихгүй байх шаардлагатай. За унтлахын өрөө харанхуй сэрүүн чимээгүй байх.
За унтарч чадахгүй байвал бол хөвтлгөө шууд босоод бол унтахад тустай зүйлийг хийгээд эргээд унтах юм бол одоо эргээд одоо сайн унтахад бол төхөмтэй болно. За хэрвээ үнэхээр унтаж чадахгүй байгаа бол юунаас болоод та унтаж чадахгүй байна гэдгээ онцлох шаардлагатай. За онцлохын тулд бол полисомнографийн аппарат гэдэг төрийн тусгай албан хаагчдын эмнэлэгт бол тийм аппаратаар бол онцлуулж болно. Мөн одоо нойрыг одоо хэмждэг тусгай одоо асуумж судалгааны аргууд байдаг. Эдгээрээр бол онцлуулж болно. За хэрвээ танд нойрны асуудал удаан хугацаанд үргэлжлээ 4-7 хоног болон түүнээс дээш архаг нойр гутал үүсэт байгаа тохиолдолд 1 болон 6 сар за ямар нэгэн байдлаар бол архаг ийм байдлаар нойр гутэд байх юм бол сэтгцэн эрүүл мэндийн 24 цагийн 182000 за Facebook хуудасаар мөн поликлиникийн 7150520 гэдэг утасаар зөвлөгөө авах боломжтой. Эдгээр цагуудад мөн яаралтай тусламжийн 98-98-36-30 утасаар бас хандаж зөвлөгөө авах боломжтой. Анхаарал тавьсан явагдалд баярлалаа.